Дөрвөн натурал тоог хосолсоор нь үржүүлэхэд за эдгээр тоонууд гарчээ гэж. За дөрвөн тооны нийлбэрийг олоо гэж. За тэгэхээр дөрвөн натурал тоогоо A, B, C, D гэж үзчихье. За тэгээд A, B хоёрын үржүүр болохоор 6 6. За AC хоёрын үржүүр 10, A AD хоёрын үржүүрийг 14 өгчээ. За BC-гийн үржүүр болохоор 15. BD-гийн үржүүр болохоор 21 байдаг. За CD-гийн үржүүр 35 байдаг гэж. За тэгэх юм бол эндээс бол A-г болохоор 2 гэдэг нь харагдана гэсэн үг. Тэгвэл B бол 3 болчихно гэсэн үг. За C бол 5 болно гэсэн үг. D бол 7 болно гэсэн үг. За тэгэхээр ингээд өгсөн бүх нөхцөлийг харж байгаа нүдэн шалгаж. За эхний 3 нөхцөл бол биелж байгаа. За 3 дахь, 4 дахь нөхцөл бол BC 2-ын үржүүр 15, тийм мөнтэй. За дараагийнх нь болохоор BD 2-ын үржүүр гэхэр чинь 7 3 2-ын үржүүр 21 гарна. За дараа нь болохоор CD 2-ын үржүүр 35 гэхээр 5 7 35. За бүгд хангаж чинь. За тэгэхээр энэ дөрвөн тооны нийлбэрийг олох нэ. 3 нэмэх нь 5 нэмэх нь 7. Тэгэхээр эндээс бол 17 буюу Г хариу зөв.